Хахир бүтэнд дарт суугаан биш биз? Халуун зууны айлын дулааныг гэртээ мэдрэхийг хүсвэл та Шарын голын нүрсийг сонгорой. Улаанбаатар хот болон төвс төрийн газарт Шарын голын нүрсийг жижиглэнгээр худалдаалж эхэллээ. Хямд чанартай, илчлэг сайтай, шаталт удаан, тортоггүй хөгжлийн нүрсийг та килограммаас нь шалгаж 1500-2500 4000 төгрөгөөр худалдан авах боломжтой. Захиалгын утас 91.49 11.35